түүхэн дэх хамгийн аимшигтай хүний махан эдэшт цус сорогч алуурчдын түүх. Хүний санаанд багтамгүй аимшигт хэрэгүүлсэн сэтгэл сэртгэл гэж дотор шимшрүүлэм цус таллахуд үлдсэн түүхэн дэх хамгийн цуутай аратнаас ч дор сэтгэхүйтэй цуврал алуурчдын түүхийг хүргэе. Бруклины цус сорогч. Бруклины цус сорогч хочид алуурчны үлдсэн гэмт хэрэг болон алхууд нь түүнийг дэлхийн хамгийн аимшигтай цуврал алуурчин гэх тодтголыг хүртээжээ. Тэр бурхан надад хүүхдүүдийг хөнөөж идэх ёстой гэсэн гэж хэлжсэн гэдэг. Хамгийн аимшигтай нь тэр хүүхдүүдийг хөнөөхөөс өмнө гаж дур хүслээ хангадаг байсан бөгөөд дараа нь амийг нь бүрлэгдэг байжээ. Бруклины цус сорогчийн жинхэнэ нэрийг Альберт Фиш гэдэг байв. Тэрээр зөвхөн бяцхан хүүхдүүдийг ангуучилж амийг нь тасалсныхаа дараа махыг нь эддэг байсан гэдэг. Түүний үйлдэлүүд нь үнэхээр сэтгэл сэртхиймээр аимшигтай байсан тул хүмүүс түүнийг мэдрэлийн гажигтай гэдэгт огтхон чиргэлцдэггүй байв. Ой ухаан нь эрүүл биш хэдийч Альбертийг хийсэн аимшигтай үйлдэлүүдийн төлөө цаазаар авах ялар шийдэгжээ. Альберт анх Гамильтон гэдэг нэртэй байжээ. Гамильтон Фиш нь 1870 онд Вашингтоны жирийн гэр бүлд мэндэлсэн байна. Ойрын төрлийн ахтуус нь сэтгэл мэдрэлийн өвчин тусч эхэлсэн учраас Гамильтон дотор байртай сургуульд элсэн орчээ. Амар амгалан гэр бүлээс гаралтай Гамильтон дотор байртай сургуульд анхудаага зодуулж, бие махбодын шийтгэл амсаж, бас бусад хөвгүүдийг хэрхэн зодуулж буйг анхаарсан байна. Тэр үед Гамильтон ижил хүүстэнтэйгээ явалтаж эхэлжээ. Насанд хүрснийхээ дараа шинээр Нью-Йоркод шилжин суушиж, сургуульд байхдаа нэрнээсээ болж Үндэг Хян гэж шоололдог байсан учраас нэрээ Альберт болхон өөрчилсөн байна. Одолгүй Альберт ээжийнхээ ятгалт шахалтаар хүнтэй сууж, 6 хүүхдийн аав болжээ. Эхнэр нь Альбертийг маш сайн эцэг, эр нөхөр байсан боловч үе үе хачин зан гаргадаг байсан гэж дурссан байдаг. Тухайлбал нэг удаа өөрийнхөө гарыг албаар хадаасаар цолсон гэдэг. Мөн хүүхдүүдээ зодож хадаасан дээр гişүүлж тамалдаг байсан тухай яриач байдаг. Альберт Фиш 1903 онд өөрийн ажилтг дэлгүүрээ ухсан хэрэгээр анхудаа баривчлагдаж байжээ. Энэ хэрэгээс болж Альберт шоронд 2 жил хоригдсан байна. Гэхдээ түүний хувьд гэмт хэргийн ертөнцид хулгайч гэдэг нэрээр тэмдэглэгдэн үлдэх учиргүй байж 1920 онд бүр 50 нас гарсан хойно Фиш цуврал аллах үлдэж эхэлсэн байна. Түүнчлэн мөрдөн байцаалтын үрд үнд Фишиг 1910 онд анхны аллага хийсэн болохон илэрхий болжээ. Мөн Альберт Фиш насанд хүрээгүй хүүгүүдийг хэд хэдэн удаа хүчрхийлж байсан боловч шийтгэл хүлээлгүйгээр малтарч байжээ. 1924 оны 7 сарын 14-ний өглөө Фрэнсис Макдонелл гихч хүүхэд орсоргүй алга болжээ. Хамгийн сүүлд түүнийг тоглоомын талбай дээрээс дунд орчим насны буурал сахалтай, туранхай биетэй саарал хувцастай эрэгтэй хүнтэй хамт холдож байхыг л харсан байна. Хэдэн цагийн дараа Фрэнсис хүүгийн цогцсыг ой дотроос олжээ. Хүүхдийг аимшигтай зодож хүчрхийлж, өөрийнх нь тэлэгээр баймилсан байв. Альбертийг харсан гэрч түүнийг саарлах хувцастай байсан гэж мэдүүлсний дагуу цагдаа нар өнөөх саарлах хүнийг эрен сурвалжилж эхэлжээ. Гэвч саарлах хувцастай хүнийг олох мөрдөн байцаалтын ажил бүтлгүйцсээр байв. 1927 оны 2 сарын 11-нд 4 настай Билли Гафни гэрийнхээ ойр хавьяас алга болжээ. Биллитэй хамт тоглож байсан хуршаалийнхын жаалын хэлснээр Билли дээр туранхай хөгшин хүн ирээд аваад явсан гэв. Гэвч хүүгийн цогцсыг олж чадаагүй байна. Бас нэгэн тохиолдол 1928 оны 6 сарын 3-ны өдөр болжээ. Энэ удаагийн гэмт хэрэг нь өмнөх хоёроосоо ялгаатай байв. Ажил хайж байсан 17 настай Эдвард гэдэг хүү сонинд зар өгчээ. Том одолгүй өөрийгөө Фрэнк Говард гэж танилцуулсан нэг хүн түүнтэй холбоо барьжээ. Фрэнк Говард гэгч нь өтгөн цагаан сахалтай, туранхай хөгшин байсан бөгөөд Эдвардын гертэн зочлон очиж, гэрийнхэнд нь ч сайхан сэтгэгдэл төрүүлж чадсан байна. Фрэнк Говард гэж өөрийгөө танилцуулсан алуурчин нь хүүгийн герт ахин дахин очиж, өөрийгөө баталгаатай хүн гэдгээ нотлон хүүг нь авч ажилуулж чадна гэдгийг харуулсаар байв. Хамгийн сүлд Эдвардын дочхтой 10 настай дүү охин Грэсиг нь хүүхдийн баярц дагуулж явахыг санал болгожээ. Хэсэг эргэлцсэний эцэст эцэг их нь бяцхан охноо нүдэнд тулаахан итгэл даах үйц төрх яриах өрөөтэй джентльмен алуурчинд өгч явуулахыг зөвшөрсөн байдаг. Харамсалтай нь тэд охноо ахин хизээч олж хараагүй юм. Цагдаа нар алга болсон охиныг эрчимтэй хайж хэлсэн бөгөөд том удалгүй Фрэнк Говард гэж хүн байдаггүй болохыг олж илрүүлжээ. Ингээд Грэйс бад охиныг бусдын гарт амиа алдсан гэсэн хангалттай нотлоогүй улмаас хэргийг хаасан байдаг. Гэтэл 10 жилийн дараа Альберт Фиш нь Грэйс охины ээж рүү захиа илгээжээ. Загталт тэрээр охиныг нь яаж хөнөөсөн тухайга дэлгэрэнгүй бичсэн байв. Эртнээс түрээсэлсэн байсан байшиндаа охиныг нь авч ирээд хувцсыг нь тайлуулж байгаад баймилч хөнөөгөөд биеийнх нь зөөлөн хэсгүүдийг таарч шарах шүүгэнд шарсан тухайга загталт дэлгэрэнгүй биччээ. Охины махаар 9 хоногийн турш хооллсон гэдгээ ч бичсэн байна.
Хэргийг ахин сэргээж цагдаа нар шуурхаа мөрдөн байцаалтанд оржээ. Энэ удаад мөрдөн байцаагч Уильям Кинг хэргийн мөрдлөгийг удирдсанаар Альберт Фишийг баривчилж чадсан байна. Бруклиний цусорогч хэмээн хин цуврал халуурчны хохрогчдийн талаар нарийн тоо баримт одоо болтол байдаггүй. Цагдаагийнхны таамаглаж байгаагаар Альбертийн гарт 100 гаруй хүн амиа алдсан байх магадлалтай гэдэг. Зарим нэгийг нь тэрээр хүчирхээснийхаа дараа хөнөөж байжээ. Байцаалтын үеэр тэрээр хүүхдүүдийг хэрхэн тамлаж хөнөөгөөд махаар нь хэрхэн хооллож байсан тухайгаа дэлгэрэнгүй ярьж байжээ. Түүнчлэн Альберт Фиш нь өөрийгөө түлж арьсаа цусч саваагаар зодох мэтэр биеэ тамлан заваадаг байсан нь илэрхий болжээ. Эмчийн үзлэгийн үеэр Альберт нь цавинда 27 ширхэг зүү зоосон байсан гин. Хамгийн аимшигтай нь эмчнэр Альберт Фишийн сэтгцийг хэвийн болохыг тогтоожээ. Фишин цахилгаан сандалд суух болсон тухайгаа дуулаад харин ч сонирхолтой санагдаж байгаагаа хэлсэн байдаг. Хүний махан эдэшт алуурчин Альберт Фиш 1936 оны 1-р сарын 16-ны өдөр цаазаар ахвалжээ. Сакраментогийн цус сорогч. Сакраментогийн вампир буюу Сакраментогийн цус сорогч хэмээх нэрээрээ гэмтэргийн ертөнцид алдаршсан аимшигт цуврал алуурчин Ричард Чейз алсгаа хаалхан нээлттэй айлд орч хийдэг байжээ. Харин хаалттай хаалгыг тэрээр түүний хүлээгээгүй хэмээн тоодоггүй байсан гэдэг. Түүнийг Сакраментогийн цус сорогч хэмээн хочлох болсон шалтгаан нь хүнөөсөн хүмүүс ихээ цусыг уудаг байсантай холбоотой ажээ. Үүнээс гадна Чейз хүний цус уувал кинон дээр гардаг цус сорогчд шиг мөнх настай болно хэмээн итгэдэг байв. Ричард Чейз бол өөрийн цаг үедээ жинхэнэ утгаараа гэмт хэрэг үйлдэж явсан цуврал алуурчин байлаа. Тэрээр Калифорни мужийн Сакраменто хотод 1970 оны үеэс эхлэн 1980 онд баригдах хүртэлээ 6 хүний амь хөнөөсөн байдаг. Босад алуурчдаас ялгаатай нь өөрийн хохрогчдийнхөө цусыг уудаг байсан тул түүнийг цус сорогч алуурчин хэмээн дуудаж холжээ. Цус уудаг үйлдэл нь Сакраментогийн цус сорогчийн хамгийн аимшигтай зуршил байгаагүй юм. Тэрээр хүүхэд байх үеэсээ эхлэн өөрийн харгас эцэг эхийн гарт хүн чанар нь эвдэгдэн өсчээ. Баг байхаасаа л эхлэн амьддыг амьдаар нь шатаах тэднийг тамлан зов ах, дээрээс нь шээх зэрэг хүний санаанд багтамгүй үйлдэлүүдийг хийсээр иржээ. Эдгээр гурван үйлдэлийг сэтгэл судлалын шинжлэх ухаанд Макдоналдын гурвалсан шинж гих бөгөөд хамгийн анх сэтгэл судлаач Макдоналд 1963 онд уг гурвалсан шинжийг нээж байсан байна. Улмаар эдэр насандаа хүрсэн үедээ архиулан хар тамхинд гүн дондож, улмаар өөрийн эрүүл ухаанаа алдаж эхэлжээ. Тэрээр өөрөө өөрийгөө оношлох дуртай бөгөөд оншилсан оншилгоондоо итгэдэг нэгэн байсан тул С витамины дутагдалт орсон гэж дүгнжээ. Мөн үе үе толгоогоо сэгсэрдэг зуршилтай байсан нь тэрээр толгоогоо сэгсрэх үед гавлын ясан дотор байгаа тарих нь хөдөлгөөнд орч юмсыг илүү сайн анзаарах чадвар өгдөг гэж итгэдэг байжээ. Гэвч 1970 оны нэгэн өдөр гудамжаар явж байгаа цусаалтан хевтэж буй туйлаг харсан Ричард Чейз хамгийн анх түүний цусыг уужээ. Тэр цагаас хойш хэсэг хугацааны дараа ээжийнхээ гэрээс явж ганцаараа амьдрах болсон байна. Учир нь тэрээр ээж нь түүнийг хордуулж алч магадгүй гэж итгэдэг байсан бөгөөд найзуудтайгаа байр хөслөн амьдрах болсон тэрээр мансууруулах бодист улам донтох болсон юм. Гэвч түүний энэ үйлдэлийг найзууд нь тисгэ байсан тул хүсэлж буй байрнаас нь хөсөн гэдэг. Энэ явдлаас үүдэн тэрээр улам бүр хэрцгий болж эхэлсэн бөгөөд амьдтыг хайр найргүйгээр хөнөөж махийг нь түүхийгээр нь идэх, цусыг нь цэвэр устай холон уух зэрэг гаж үйлдэлүүдийг хийх болов. 1977 оны 12-р сарын 29-ны өдөр бусдын гарт хэрцгийгээр амьнасаа алдсан хэрэг гарсан бөгөөд энэ нь Ричард Чейсийн хамгийн анхны хүн амьны хэрэг байсан юм. Түүний хохрогч нь 51 настай инженер Амбросе Грифин гихээрийг эхнэрээ өсчин хүргээд буцаж явах замд нь буудан хөнөөжээ. Үүний дараагаар тэрээр айлуудын хаалга татаж үздэг болсон бөгөөд хэрв хаалга нь түгжээгүй бол үүнийг урьлах хэмээн ойлгож гэрт нь орч аимшигт үйлдэлээ хийдэг болсон байна. Энэ явдлаас хойш 1978 оны 1-р сарын 23-ны өдөр Тереза Валим гих бие давхар бүсгүй гэрийнхээ үдийг түгжээгүй байхад нь гэрт нь нэвтрэн орж Грифини хөнөөсөн буугаараа түүнийг 3 удаа буудан хөнөөсөн юм. Гач донтой цус сорогчээр түүний хөнөө хүчирхийлж улмаар мэсэр биедэн зүсэлт хийн цусыг нь их хэмжээгээр урсгасан байна. Тэрээр тарганы савыг цусхийх аяг болгон ашигладаг байжээ. Түүний дараагийн ээлжит аимшигт явдал 1978 оны 1-р сарын 27-ны өдөр буюу бие давхар бүсгүн аллагаас 4 хоногийн дараа болсон юм. Джейсон Мирот болон түүний ээж Эвелин Мирот найз болох Дан Мередит хэмээх 3 хүнийг Эвелин Миротын гэрт хөнөөсөн байна. Алуурчин орж ирсэн даруйдаа Мередитийг толгойд нь будан хөнөөгөөд унтлагын мөрөнд орж 6 настай бяцхан Джейсныг 2 удаа толгойд нь будан хөнөөсөн юм. Түүний хийдэг байсан гаж үйлдэлүүдийг цус сорогчих гэхээсээ илүү хүний маханд донтсон нэгний үйлдэл гэж хэлбэл илүү тохиромжтой байжээ.
Учир нь цогцоснуудаас үргэлж хэд хэдэн эргэтнэн дутдаг байсан юм. Гэвч тухайн айлд гэмт хэрэг болох үед дөрвөн хүн байсан бөгөөд ой 8 сартай бяцхан Дэвид Феррера хэмээх нялх хүүхэд сургуу алга болсон байв. Энэ аимшигт хэрэгээс 1 сарын дараа хүүхдийн цогцсыг сүмийн ойролцоогоос алсан байдаг. Харин аз олж уг явдлыг харсан хэд хэдэн гэрчүүд гарч ирснээр цагдаагийн байгууллагад үнтэй сэжүр өгчээ. Мөн Миротын биенээс алуурчны хурууны хээ илэрсэн нь бүх зүйлийг ойлгомжтой болгосон байна. Цагдаагийн байгууллага шууд л Чейзийн амьдарч байсан байранд нэгчлэх хийн үзээд түүний гарцаагүй алуурчин мөн болохыг нотлох олон баримтуудыг олсон байна. Тэрээр уг явдлын дараа нэг их удалгүй баригдсан юм. Түүний шүүх хурал 1979 оны 1-р сарын 2-ний өдрөөс эхлэн 5 сар үргэлжилсэн бөгөөд шүүхээс түнд цаазын ял төлөөлөж байсан ч түүний өмгөөлөгч хэрцгий занган цаазын ялын үндэслэл болохгүй хэмээн утсан байна. 5 сарын турш үргэлжилсэн шүүх хурлын үр дүнд Сакраментогийн цус оргичийг 6 хүний амнасанд буруутган хорт хийгээр хордуулж алах шийдвэр гаргасан байна. Гэвч 1980 оны зул сарын баярын өдөр түүнийг хорих байрны өрөөндөө их хэмжээний эм хэтрүүлэн ууж амиа хорлсон байхыг олжээ.